За сайн байцгаана үзэгчдээ. А намайг Туваа Охтон Нямбаяр гэдэг. А Туваагийн Сүмбэр суманд өчтөрсөн. А тэгээ одоогийн байдлаар би Токио хотын Японы Токио хотод ингээд ажиллаж амьдарч байна. А Японд ирээд одоо 4 жил болж байна. Одоо тэгээ Японд Gold Week болж байгаа учраас Японы компаниуд ингээд амарсан байна. Өнөөдөр миний одоо хувийн ажил амьдралтай байцаар ингээд нэг өдрийг өнгөрүүлцгээе. Өнөөдөр одоо ингээд ямар та шинэ хувийн ажил байгаа учраас энэ шиг нэг ардмайд очим алхаад очих газар байгаа. Энэ шиг ямар ч байсан ингээд явцгаая гэж бодож байна. Японд ингээд Gold Week гэдэг амралтын өдөр байгаа учраас хөл хөдөлгөөн нэлээ ихтэй байгаа бах. Өнөөдөр нэг Heisei гэдэг Японд нэг юу он толлон тоглогдоод одоо Reiwa гэдэг шинэ он тол эхэлж байгаа хамгийн анхны өдөр байгаа. А тэгээд бэлгшээлтэй өдөр ингээд миний нэг өдөр гээд эко телевизээ миний нэг өдөр болж байгаа байлтай байна. За би ингээд одоо Японд ирээд 4 жил орчим болж байна. Тэгээд их сургуулаа төгсөөд Хэсэг Арвын Индустриал гэдэг компанид техник бүртгэлийн ажилтнаар 1 жил орчим ажилласан. А тэгээд тэрнийхэн дараа 2015 онд Японд руу одоо сонингийн тэтгэлэг хөтөлбөр гэдэг тэрэн тамрагдаад одоо Японд одоо ирж байсан. А тэгээд одоо жил хагас Японы хэлний сургуулиас сураа сонингоо тараагаад А тэгээд 2 жил мастраар Японы Токиогийн их сургуульд, Токиогийн нийслэлийн их сургуульд 2 жилийн турш мастрын зэрэг замгүүрийн инженер мэрэгчлэр одоо ингээд сурч төгсөөд сая энэ 3 сард төгссөн. Одоо ингээд 4 сарын нэгнээс одоо Митсуи Сумитомо гэдэг энэ Японд энэ групп компани байдаг. А энэ групп компанид би замгүүрийн инженерээр ингээд ажилд орсон. Японд сургуулаа төгсгөөс 1 жилийн өмнө компани болоод компанидаа гэрээгээ байгуулсан байх шаардлагатай байдаг. Тэгээд анх бол ерөнхийдөө жоохон хэцүү байсан. Тэгээд ярилцсанд ороод яг юу ярих вэ, яах вэ гэдгийг мэдэхгүй. Тэгээд хэд хэдэн компанид ороод ярилцлага өгсөн дараа бол ерөнхийдөө жоохон дурслахтай болоод ирсэн. Тэгээд миний өгсөн компаниуд гэвэл ерөнхийдөө ихэвчлэн дандаа Японд нэг жоохон том компаниудад ерөнхийдөө өгсөн ярилцлага. Том компанид өгсөн шалтгаан маань гэвэл одоо ерөнхийдөө зөвхөн Японд гэлтгүүгээр ерөнхийдөө гадны улсуудад гарч ажиллаад одоо өөр ерөнхийдөө Аз, Европ, Америкаар ерөнхийдөө ажиллаж тэнд одоо зөвхөн Японд гэлтгүүгээр өөр гадаад орнуудад зам гүүр тавьж ерөнхийдөө туршлагатай болохын тулд одоо том компаниудад ерөнхийдөө ярилцлага өгсөн байгаа. Тэгээд миний хувьд бол ерөнхийдөө нийтдээ 10 компанид ярилцлага өгөж 4 компанид тэнцсэн. Тэгээд 2 компани дээр нунаад 2-ын нэгдээ замаас нь болсон. 4-ийн замаас нь болсон. Тэгээд тэр 4 компаниас нэг компани сонгох шаардлагатай болоод ерөнхийдөө гадагшаага зөвхөн Япон биш гадаадд ихэвчлэн үйл ажиллагаа явуулдаг компанид өгөөд би тэр компанида гадаадд салбарт нь одоо төслийн инженерээр ажиллахаар болсон байгаа. Тэгээд ямарсан эхний 1 жилийн хугацаанд бол Японд ерөнхийдөө туршлах хөрөнгөлөх журмаар Японы одоо бүх тийм салбаруудад одоо дадлагч гэж чаар ажиллаад дараагийн 1 жилээс ангуулад ерөнхийдөө
хамгийн ихний улс маань ерөнхийдөө Филиппин байгаа. А Филиппинд очиж зам гүрийн одоо метроны зам барих, одоо гүр даалан барих тийм бүтээн байгуулалтанд гар бие оролцохоор байгаа. Одоо энэ чэнэс ингээд 1 2 3 4 5 6 7 гэд. Яг энэ хамгийн наадлын энэ барилгаас бас тийм ингээд манай энэ орсон юу компани ингээд бүгдийг ингээд барьсан аахгүй. Барилга гэхэд ерөнхийдөө олон чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Эцсийн системтэй мөн гэдэг одоо банк хүртэл байна. Банк үйл хөдлөх зуучлал тэгэл янзан бүрийн одоо ахуй үйлчилгээ, төмрийн үйлдвэр гэл зам гүр олон чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Би ч анх Японд ирчихэл нөгөө хил болсон мэдхгүй. Тэгэл юу яаж байгаа? Сонингийн ажлаа давхар хийж байгаа. За Монгол хүн болсон байна. Хон одоо тэгэл өөр ажил хийгээл найзуудтайгаа хиккошины ажил, айл нүлэгтэй ажил хийж байгаа байхгүй. Тэгсэн чинь нэг ахгүй Монгол ахгүй ингээл маш их том трак барьцсан. Тэгэл оо ах та Японд дээр хэр удаж байгаа ингээд гэсэн чинь. Оо ах нь 7 8 жил болж штэ. Оо ямар мундаг энэ төр гэдэг. Япон хэл бол устаас ич гэдэг. Тэгсэн чинь оо ах нь Япон лиш мэдхгүй штэ гэдэг. Та тэр ажилла яаж яд гэсэн чинь. Энэ мө тракод Монгол хэл заах чил ирсэн штэ. Тэгэл нөгөө Япон чинь юу вэ баг. Чи очиод адаа тавиад дэрл та баруун талаас нь өргөм өргөнгөд нөгөө японочд нөгөө ойлгоод байгаа чам хавт ажилласаргаа бүр сурцсан. Тэгээд Японы хэлний сургуульд сурж байхад бол хамгийн гол нь өөрөө хичээгээд сурах юм бол Японы хэл бол нэг тийм бол хэцүү гэж бодохгүй. Хамгийн гол нь тэгээд өөрөө хичээгээд сураад хүмүүсээс асуугаад Японы хүмүүстэй ярилцаад ханзаа өөрөө ингээд бичээд ингээд хичээгээд ингээд явах юм бол нэг тийм хэцүү зүйл бол байхгүй. Аа тэгээд анх Японд ирчээд бол би сонингийн тараалт хийж байгаа. А сушиний ресторан ажилладаг байсан. А тэгээд хиккоши гэдэг одоо айл нүүлгэхтийн ажил гүртэл ингээд үеийнхээ Монгол залуучуудтай хамтран ингээд ажиллаад ажилладаг байсан. А тэгээд тиймэрхүү үед болохоор яг ингээд Японы хэл болохоор ингээд өдөр тутмын ажил ингээд хийгээд хүмүүстэй Японы хүмүүстэй ярилцж байгаа учраас Японы хэл маань бол ерөнхийдөө гаг хурдан сайжирсан гэж боддог. А тэгээд Японы хэлээ хамгийн гол нь сайн сурчих юм бол залуучууд бидэрт бол зөндөө боломж байдаг. А тэр нь одоо юу вэ гэх юм бол бид нар Японы хэл сайн сураад зэрэг авчих юм бол сайн ихтэй сургуульд орох боломжтой. Цаашлаад сайн Японы том том компаниудад хүртэл ажилд орох үнээр боломж бол хүм болгонд бол нээлттэй байна. Бид нар одоо ингээд Маруночи гэдэг лайнд суусан юм чинь. А тэгээд одоогийн байдлаар энэ яг хотын төв биш болохоор ерөнхийдөө тэгээд ажлын өдөр биш. А хүн бол ер нь багтаа байна. А ажил тарсан үед бол ерөнхийдөө метро бол хүн ихтэй байдаг. А тэгээд ерөнхийдөө хүмүүс бол Японочд бол Японд машин их үйлдвэр дэндэг ч гэсэн. А ерөнхийдөө машин унтдаг хүн бол их ховор. А ягаад гэхээр өртөг өндөр машин зогсоол цоцоос ахгуудаар ерөнхийд өртөг өндөр байдаг. А тэрнээс машин унаснаас илүүдгээр энэ метро юм уу эсвэл автобус ч юм уу тиймэрхүү тэврээс ашвал ашиглавал өөрчлөж ашигтай хямдтартай байдаг учраас ингээд өөрсдөө болоод нийтийн тэврээр хэмжээд өршөлдөг. А хүн ихтэй үед бол ерөнхийд юу штэ. А анх болоод ерөнхийд Японд болоод ирчээд мэддэггүйсэн. Утсаар ч юм уу яриад утсаар ярих хоройдоо тэгэл
Японд одоо энэ эмэгтэйчүүдийн өрөө гэж бас байна. Эмэгтэйчүүдийн одоо хэсэг гэж байна. Эмэгтэйчүүд нь бас байна. За ингээд өдөр одоогор би болохоор яг ингээд тогтсон юу байхгүй байна. Байршил бол байхгүй байгаа. Ягаад гэхээр Японд ажилд орлоо гэхэд дор хаяж 3 сараас 6 сарын турш ингээд заавал ч ингээд сургаж авдаг бүр анханаас нь Япон хүн ер нь бол Япон хүн байна уу, Монгол хүн байна уу, гадаад хүн байна уу ямар ч ялгаа байхгүй. За энэ хүн оюутан байгаад бол ер ингээд за гадаад оюутан юм чинь бол ер ингээд яах вэ? Гайгүй угаасаа Япон хүн биш юм шиг гэсэн утгаар хандаж байсан бол ажилд орсны дараа бол ингээд тийм ойлголт бол ирсэн юм байхгүй. Ерөөсөө чи компани ажилтан болол энэ компаниас салин авч байгаа бол яг Япон үнтэй л яг ажиллах ажиллах ёстой гэсэн тийм шаардлагыг гадаад хүмүүс бол ингээд тавьдаг. А тэгээд 3 сараас 6 манайх бол ингээд 6 сарын турш одоо ингээд киншүүгээд одоо дадлагч маягаар одоо ингээд сургаж авдаг манай компани байна. А тэгээд одоо би 1 сарын хугацаанд болохоор ер ихэд Япон хүмүүстэй хэрхэн яаж харилцах вэ? Уцаар яаж явах вэ? Гадны компаниудтай яаж хэрхэн ажиллах вэ? Гэрээ хэлцэр ихтэй юу юм дээр анхаарах вэ? А тэгээд AutoCAD гэдэг зургийн програм, энэ төслийн програмууд дээр хэрхэн ажиллах вэ гэдэг дандаа тиймэрхүү хичээлийг бол ер хичээл сургалтыг ер ихэд авсан. Миний хувьд бол ингээд хамгийн ихний хуваарлагдсан салбар маань Хоккайдо руу явна. Хоккайдо руу болохоор би энтхэг Кения, Филиппин, Камбож гэдэг ийм олон улсын үндэстний групп болж бид нар ерөнхийдөө явж байгаа. Тэгээд ерөнхийдөө энэ компанид орсон маань бол миний хувьд бол асар их одоо тийм боломж болцоог нээж өгсөн гэж бодож байна. Яг үүгээр би ерөнхийдөө бол Японд сураад Японд ажиллаж байгаа гэсэн яг эцсийн зорилго маань гэх юм бол ингээд эндээс Японы технологиг бүр 100% өөрөө болгож аваад тэрнийхэн дараа бол ингээд Монголд эргэж очиж Монголынхоо бүтээн байгуулалтанд гар бие оруулсан. Тэгээд ингээд Монголд одоогор байхгүйгээр тийм бүтээн байгуулалтыг бий болгохыг маш ихээр хүсэж байна. Тэр маань бол ингээд миний хамгийн том зорилго байгаа. Тэр хугацаанд ингээд өөрийнхөө сурах юм аа өөрийн 5 жилийн хугацаанд ингээд сураад тэр 5 жил дээр ингээд өөрөө төсөл боловсруулах хэмжээнд хүртэл боловсрч хөгжүүлээд тэрнийхэн дараа би үндсэн дээр Японы хөрөнгө оруулагч нараас ингээд хөрөнгө оруулалт татаж ингээд Монголд тийм компани байгуулах сонирхолтой байгаа. Тэрнийхэн үндсэн дээр одоо ингээд Монгол компаниудтайгаа хамтарч ажиллаад Монголынхон одоо Монголд хэрэгтэй шаардлагатай байгаа зам, гүүр, далан юу байд энэ тэр зөвхөн одоо зам гүргэлтүүгээр барилга бүтээн байгуулалтанд одоо одоохондоо нэвтэрч амжаагүй байгаа тийм шин технологиудыг шин одоо төслүүдийг хэрэгжүүлж одоо Монголд илүү их хийж бүтээсэн тийм нэг юм болохыг хүсэж байна. За би ингээд 2015 онд одоо Японд анх ирж исэн. Японд анх ирээд одоо энэ Асахи ингээд сонингийн газар одоо ажиллаж одоо миний одоо хамгийн анх Японд ирээд ажил амьдралаа залгуулах хамгийн анхны ажил маань юм байсан. Японы сургууль сурангаа Шинбан хайд ацгаад одоо сонин дараалтын ажил хийгээд тэгээд давхар Японыд сураад тэгээд тэрнийхэн үндсэн дээр одоо тодорхой жин мөнгө цуглуулад дараагийнхаа их сургуулийн мөнгийг одоо олох боломжийг маань одоо энэ одоо сонингийн үйлдэл маань олгож байсан. Тэгээд энэ дотор ингээд орох юм бол ерөнхийдөө бид хэд болоод одоо
8 9-өөрөө энд одоо ажилладаг байсан. Энэ болохоор зөвхөн нэг салбар нь. Аа тэгээд үүнээс гадна бол зөндөө олон салбар байгаа. Аа тэгээд одоо жишээлбэл энд чинь ингээд бид нэр сонингоо тарааж сонингоо ингээд хуваарлаж аваад энэ чирашиг одоо сурчлагануудаа хийгээд тэгээд өөрөө өөрийнх нь дүүргүүд ингээд хуваарлаж аваад аа бороо урсан үед одоо ийм машин ашиглаад одоо ингээд сон тараалтаа ингээд хийдэг байсан. Аа ашигладаг зүйл маань гэвэл одоо энд ингээд нэгнээлттэй байна. Одоо ийм жижигхэн мопед одоо байкнуудыг хүм болгоно нэг байконаад ингээд сонингийнхаа тараалтыг хийдэг. Аа ерөнхийдөө бороо орсон үед бол жоохон хэцүү. Аа түүнээс шиш бол ерөнхийдөө бол монголчуудад бол нэг тийм хүнд ажил гэж бодохгүй байна. Аа тэгээд одоо сонингоор ирэх гэж байгаа болон сонингоор ирээд ажиллаж байгаа залуучуудаа хэлэх. Хөө залуучууд хүмүүстэй хандаж хэлэхэд аа сонингийнхаа дараалтыг бол ерөнхийдөө хэл мэддэггүй байх та сонингоо таргаад Япон хүмүүстэй боддоор ярилцаад тэр хугацаанда цаашдаа яаж амьдрах уу, яаж сурч боловсрох уу, ямаа сургууль орох уу гэдгээ бүх бэлтгэлээ хангачаад сонингийнхаа гэрээг дуусгаад ингээд цаашаа хөгжөөд өгвөл маш их боломжтой тийм салбар байгаа. Аа миний хувьд бол ерөнхийдөө сонингоо тараачаад оройн цагаар бас шиний ресторанд давхар ажилладаг байсан. А тэгээд ерөнхийдөө сонингоо тараад дуусаад Япон хэлний хичээлийг хийчээд тэгээд чөлөө цаг бол ерөнхийдөө их байдаг. Тэр хугацаанда Япон хэлээ сурна. А тэгээд цалин мөнгөний хувьд гэх юм бол ерөнхийдөө нэг сарын битэд бол ерөнхийдөө 3 сая гараад төгрөгийн цалин авдаг байсан миний хувьд. А тэгээд салбар бүрийн хувьд сонингийн компани болгоны хувьд болохоор өөрөөр гэсэн. А миний хувьд болохоор ерөнхийдөө 3 сая гараад төгрөг авдаг байсан. А тэгээд сонин тараалтаар бол ерөнхийдөө олон монгол залуучууд хамтдаа ажилладаг. Монголчууд бол ерөнхийдөө нэг гэсэн сэтгэлтэй сонин тараагаад явхад бол эцэс цусдгүй ерөнхийдөө их боломжийн ажилсаг санагддаг. Байк юу одоо тэр энэ цинкер байк ба хамгийн хуучин одоо ийм байк ундаг байсан. Ийм байк бол энэ бол ерөнхийдөө механик ийм байк байна. Тэгээд ерөнхийдөө сонингоо бол энэ дээр ингээд ачаад гавсан. Одоо сүүлийн үед болохоор бүр ингээд юу болцсон? Автомат болцсон ийм гоё байк болцсон байлаа. За сачо. Тукрод мо оори маста. Хай. Ва хатарай дээр токины 22 ус өнө нарын маста андэ. Кекко ана ус өнө нарын маста андэ. Сосна. Корокара мо отото ёрошику онегайшимас. Хай. Мата цэги асобини кимас андэ. Хай. Ёрошику онегайшимас. Сосна. Сосна. Жа ожисанни. Ёрошику. そうですね。 おじさんよろしくお伝えください。はい。じゃあ、また今度よろしくお願いします。はい。失礼します。はい。 За бидний дараагийн ирсэн газар бол одоо миний ажилладаг байсан сүшиний ресторан байгаа. А энэ хөө сүшиний ресторан бол ерөнхийдөө Японд алдартай Канидораку гэдэг сүшиний ресторан байгаа. А би сонингоо өдрийн тараалтаа хийж дуусчаад өрөөний цагаар ерөнхийдөө энд ажилладаг байсан. А энд бас ерөнхийдөө сүши хийдэг шеф байсан. А тэгээд энд бол ерөнхийдөө олон үндэсний залуучууд ажилладаг учраас бас зөндөө олон гоё найзуудтай болсон байдгийг. За мөрөөдөл гэх юм бол ерөнхийдөө заавал чи миний бол ерөнхийдөө инженер чиглэлээр сурсан маань миний мөрөөдөл юм аа нэг одоо хамгийн анхны суур болсон гэж бодож байна. Аа яагаад гэхээр би одоо би хүн болгонд одоо төрхөн үнэн өхөн үнэн аа би одоо ингээд нас нэг л өдөр ингээд өвд болно үгүй бол энэ харцлангаас байхгүй болно. Тэр хугацаанд би ингээд Монголдо хийж бүтээсэн одоо залуучуудын төлөө олныг хийж бүтээсэн тим одоо нэгэн болохыг хүсэж байна. А тэгээд ерөнхийдөө энд бол би одоо яг өөрийнхөө биеэр Японд ирээд сураад одоо Японы хэлний сургууль сураад, их сургууль сураад, ажиллаад ингээд Японы бүх амьдралыг одоо өөрийн биеэр одоо сурч мэдж байна. Тийм учраас би Монголдо харьсныхан дараагаар одоо энэ Монгол Японы харилцаанд ерөнхийдөө тийм
хүүр нь болж одоо Монгол Япон руу ирэх сонирхолтой байгаа хүүхэд залуучуудыг ерөнхийдөө дэмжиж тэр хүүхэд залуучуудад ерөнхийдөө лекс тавиад тэр хүүхэд залуучуудын сайн сайхны төлөө ирээдүйн амьдралын төлөө ямар ямар боломж байгаа ямар боломж болцоо байгаа гэдгийг ерөнхийдөө хүүхдэд танилцуулж мэдүүлээд Япон гэдэг улсаас сурах юм а сураад сурсны дараа эх орондоо тийм сайн сайхан амьдрах тийм одоо хүсэл зоригийг бадраасан тийм одоо лекц тавьж одоо хүүхд залуучуудад илүү гоё үлгэр дуурайл үзүүлэхийг одоо их хүсэж байна да. За ингээд амралтын өдрийг бол ер ньгээд аль болох зүг болсон гөрөх хийчихэдэг. А тэгээд Японд байгаа найзуудтайгаа хамтар суулзсан, зарим үед номын санд суун, ихэвчлэн бол фитнес, жим хэрэгжил хийчихэдэг. Өнөө өглөөгд би өглөө 7-оос 8 цагийн хооронд жаалгүйгээд зал дасгал сургуультай хийгээд ингээд эрүүл мэндийн талаасаа эрүүл мэндийн ингээд анхаарч дасгал хөдөлгөөн аль болох хийгээ гэж хэдэг. Амралтын өдөр бол ер нь бол тэгээд үндсэн ажилтан болсон үед бол ер нь гэдэг хагас битэнсээ өдөр амрна. А манай компанийн хувьд болохоор одоогийн байдлаар бид нэг шинэ ажилтан учраас сурах зүйл их байгаа. А тэгээд битэнсээ өдөр л зөвхөн амарж байгаа. За энэ жил бол ер нь гэдэг Японд урд өмнө нь байгаагүйгээр тийм онцгой үеэр явдал болж яг нэг Golden Week гэдэг угаасаа жил болгоо амардаг. А тэрэн дээр нь давхцаад нэг Японы цаг он толно ингээд давхар солигдож байгаа учраас энэ жилийн хувьд болохоор тэр амралтын өдөр нь маш урт хугацаагаар 10 өдрийн турш үргэлжилж байна. За ингээд өнөөдрийн тус надтай хамт байсан Эко телевизийн нэг өдөр нэвтрүүлгийн зургийн хамт олондоо маш их баярлалаа. Нэг өдрийг надтай хамт өнгөрүүлж ингээд миний нэг өдөрөд танилцсанд маш баяртай байна. Тэгээд эцэст нь гэж хэлэхэд бол ерөнхийдөө Японд ирсэн залуучууд болон цаашдаа ирэх гэж байгаагүй залуучуудтай хамтдаж хэлэхэд зөндөө боломж хүн болгоны юм нээлттэй байна. Хамгийн гол нь тэгээд одоо үнэн шударга байж хийх юм а яг ястаас хийж ямар ч юм хин чараагүй байсан нүднээс тамч байсан сэтгэлээ гаргаж хийсэн юм болгоныг хүн болгон харж байгаа учраас чамаг Япон бол заавал ч хүн Япон хүмүүс үнэн тийм учраас Японд ирж байгаа залуучдын бүгд дор бүрнээ хэцээгээд зорилгоо биелүүлэхийн тулд өдөр болгон шамдан суралцаж тэгээд одоо сайн сайхныг бодож хэдийн утгаасаа хол аавэжээсээ хол гэр орон хамаатан цанд дүүснээрээс хол байсан ч гэсэн зорилгоон бодож өдөр болгон зорилгоон бодож цаашдынхаа сайн сайхан амьдралыг бодож байх юм бол хүн болгонд ингээд ажиллах хүсэл эрмэлзэл байх юм шүү. За тэгээд өдий хүртэл надад тусалж дэмжиж ирсэн аавэж болон дүү нартаа найз нөхөд хамаатан цанд бүх багш нартаа бүх хамаатан амьдрал бүх хүмүүстээ баярлаж талархаж явдгаа энэ дашрамд баярлаа гэдгийг хэлмэлцээд болов гэж бодож байна. За тэгээд өнөөдрийг хамт өнгөрүүлсэн та бүгд та бүхэндээ маш их баярлалаа. Баяртай.